сайн уу? Ирээ тавтай морилно. Манай бичлэгийг үзэж байгаа та нартай баярлалаа. Тэгээд бичлэгийг хүлээдэг шүү. Зөндөө олон бичлэг хийгээрэй гэд хүмүүс комент бичгээд би бүр амар урам ороод ойр хойрхон бичлэг хийгээд байгаа шүү гэвэл та нар анзаарсан бол 3-4 хоногийн зайтай бичлэг хийж байгаа. Чадхаараа тэгээд энэ хэрчээрээ хийн гэж бодож байна. Зээ ойрын үед юу болсон бэ гэвэл өнөөдөр 11 сарын 1 манай ээжийн төрсөн өдөр. За тэрнээс өмнө өчигдөр Халлоуины баяр байсан. 10 сарын 31. Тэгээд Халлоуины бичлэг хийгүү байх уу гэж нэлээд бодсон яа. Тэгэл сайхан бас Халлоуинтай холбоотой зөндөө юм болсон шүү дээ. Солонгост харамсалтай явдал тохиолдсон. Дээрээс нь бас Монголд манай монголчууд Халлоуиныг арай л хүлээж авах болоогүй гэдг нь бол харагдаад нэлээд нэг тийм сенсацтай юм болсон шүү дээ. Тэгээд хүмүүс ийм сүнс чөтгөрийн мухаа баярыг Монголд оруулж ирээ. Дими мими гэж зөндөө олон тийм юм болсон. Тийм болохоор би бас дими юм болоо гэж бодсон. Тэгснэ гинт ер нь яагаад болтгоо юм гэж бодоод хийхээр шийдлээ. Тэгээд би яг өмнө нь Халлоуины баярын үүсэл гарал энтрэн сайн мэдгүй л дээ. Гэхдээ Америкт ирснээс хойш ер нь бол тэмдэглэж эхэлсэн. Яа гэвэл энэ бол тэгээд хүн айлгах, сүнс чөтгөр гэхээсээ илүү зүгээр л хүүхдүүд ялангуяа хүүхдүүд, бага насны хүүхдүүд дуртай Баатрийнхаа дүр тойрдог, дуртай хүүхэлдэйн киноныхоо Баатрын хувцсыг өмсөөд нэг өдөр ч гэсэн хүснээрээ алуудаас чихэр цоглуулад хүснээрээ чихрээ идээд маш гоё баярладаг тийм хүсэн хүлээдэг баяруудынх нь нэг баггүй юу. Тэгээд манай хоёр хүүхэд ч гэсэндээ жил болгон хүлээдэг. Дараа жил ийм юм болно. Энэ жил ямар хувцас өмсгөө, юу өмсгөө гэж бөөн баяр болдог. Тийм хүсэн хүлээдэг баярынх нь нэг баггүй. Тэгээд би хүүхдүүдээ баяртай байгааг нь хараад би ч гэсэн маш баярлалаа. Тэгээд энэ баярт бас дуртай болсон. Тэгээд залуучууд ч гэсэндээ яг нэг 10 жилийн өмнө ч юм уу те хүмүүсийг айлгадаг тийм аимшигын сүнс мүс вампир ч юм уу тийм юмны дүр тойролдог байсан бол ер нь ойрын жилүүдэд хараад хахад тийм гоё хөнгөн те киноны Баатрын дүрд ч юм уу тийм инээдтэй хөвгөлтэй юмнуудын дүрд хувирдаг болсон. Тийм муу ёрын юм гээд шашин төвшөтлөг энтертэй холбоодох хэрэггүй бахаа л гэж би ер нь бол боддог. Өчигдөр бид нар энэ хавьд болсон тийм сүмээс зохион байгуулсан Халлоуины баярт очсон. Христийн сүмээс зохион байгуулж байгаа тийм баяр байсан. Тэгээд би бол өөрөө христийн шүтгэлтэй биш. Буддист шашинтай. Тэгсэн ч гэсэндээ надад бол ер нь нэг хамаатай биш. Өөр босож шашин шүтлгийг үүсгээд амар сайн санагддаг. Өөр ер нь хүмүүсийн итгэл үнэмшлийг үүсгэж амар утгагүй юм шиг санагддаг. Тэгээд энэ нэг яг Халлоуины баяр руу явж байхдаа ярих боломж амар бага. Яарал 3 хүүхдээ чирсэн. Тэгээд хурдлаач явъя гэж юмаа мартсан уу яа зээсэн гэж бөө юм олж явж байгаа болохоор яг ингээ гоё тухтаа ярьж чадахгүй. Тэгээд одоо ярьж байгаа. Тэгээд бид нар Халлоуины баярт яаж явсныг харцгаая. За happy Halloween. Бид нар Halloweeny parade-д явах гэж байна. But this isn't even a Halloween yet. Томоо юу боллоо? Өсрөө үзэлэр. Содөр юу вэ? Би одоо хулганы муу юу юм? Муу хулган л олчих шиг байлаа. My pumpkin. My pumpkin болсон байгаа шүү. За мөтөрөө тавьцгаая.
crap. Тэгээд нэг ийм Halloween парад явсан байгаа. Тэгээд дараа нь бас манай хоёр хүүхдийн сургууль дээр Halloween-ы хувцас өмсөд жагсдаг тийм жигсаал хүүхдийн парад болсон байгаа. Тэнд бас очсон. За саяны бичлэгээс харахад та нарт юу гэж мэдрэгдсэн бэ? Надад л амар олон хүүхдүүд өссөн баатрынхаа дүр туурайлж жаргалтай явж байгаа юм шиг л харагдчих. Тэрнээс ямар нэгэн муу ёрын баяр шиг юусаа санагдахгүй байна. Хэрвээ та нар санал нийлүүлж комент бичээрэй. Лайк дараарай. За тэгээд дараа нь манай маяг хүртэл дүр туурсан байгаа сте pumpkin-ы дүрт. Дараа жил том болохоор бүр гоё хувцсан тий. Тэгээд дараа нь бас оройн энд бороо ороод тэгээд маяг битээр орой гарч чадаагүй. Тэгээд манай ээж хоёр хүүхдээ маань аваад хувцас өмсөд энэ хавийн энэ хаустай айлуудаар тойроод явсан байгаа. Зөндөө хүмүүс явж исэн гэсэн. Тэгээд хүмүүс нь бүр гадаана 7 цагт гарсан. Энэ чинь 7-д гараад 8-д ирсэн. Тэгээд 7 цаг болж байгаад хүмүүс гаднаа суугаад бүгдээрээ бэлэн хүүхдүүдээ хүлээж авахд бэлдээд бүгд гаднаа чихрээ тавиад өөртөө бас хувцуунаар өмсөн гадаа суужсэн гэсэн. Тэгээ би явж чадаагүй. Гэхдээ энэ хэд маань зөндөө олон чихэр цуглуулад ирсэн. Ийм их чихэр цуглуулад ирсэн. Тэгээ бөөн баяр маань хоёр. Тэгээд Halloween нэг иймэрхүү болсон байна. Тэгээ би зүгээр Halloween-ыг тохиолдуулаад сайн нөгөө өмнө сам янз бүрийн болоодсан болохоор зүгээр ийм хэлмэр санагдаад. Тэгэж зарим хүмүүс бол би нөгөө Facebook-ийн комментуудыг харсан л та. Тэрнэр хүүхдүүдтэй Монгол ёс заншлаа цагаан сар наадмын хадлаар сайн дэлгэрүүлээгөө дуртай болгоогүй мөртлөө юм гадны муу ёрын ийм баярыг сурталчлах гэлээ хүүхдүүдтэй сайн хэлж өгөөч энэ гэд коммент байсан. Би тэгээд гайхаад чинь 4-5 настай жоохон хүүхдүүдэд юу ярих гээд байгаа юм болоо гэж бас гайхчлаа. Тэгээд бас нэг хитрхи туйлшраад байх дими яха. Тэгээд цаа шинэ жил энтер чинь ч гэсэндээ ер нь бол Оросоос гарч ирсэн мэт тий. Мартин 8 байна тий. Ер нь бүхэл баярууд гаднаас орж ирсэн шүү тэгэхэд бас тийм амар туйлшраад байх дими яха гэж хэлмээр байсан юм аа. Анхаарал тавьсанд баярлалаа. Таалагдахгүй бол та үзэхгүй байж болно гэж. За. Манай суугт маань лайк дараарай. Хэрвээ таалагдвал subscribe хийгээг бол subscribe хийгээрэй. Бас таньдаг хүмүүндээ өө нэг юм гэр бүл байдаг шүү, юм бичлэг хийдэг шүү гэд хэлвэл хэлээрэй. Хүсвэл. За тэгээд өнөөдөр 11 сарын 1 манай ээжийн төрсөн өдөр. Тэгээд би тэгэд ганаг ирэхээр нь хэдүүлэн гоё ресторанд орё гэдээ ярьсан байгаа. Тэгээд дараа 7 хоногт ч юм уу орно. Тэгээ өнөөдөр болохоор зүгээр хоёр хүүхдээ сургуульд нь явсан ягуур бид 3 булагнаад зөв өглөөний цайнд орсон байгаа. Ойрхон. Тэгсэн чинь маяа уйлаад бид хоёр кофега гэл суучаад гэл юмныхаа талын нэтчээд гарсан байгаа гэж. Тэтэл хартан байд юм аа. За. Эсвэл гэмэн. За баярлалаа. За охиныгаа аваад таад ид.
нам гэсэн хааш. Ятрагатай. Ичээд байна. Ийм л юм болсон юм да 22 3 хоног. Таалагдсан бол лайктаарай. Instagram-д дагаарай, бид нарыг Facebook-д бас дагаарай. Гэр бүлтэй байн хамт байдаг та нартай баярлалаа.